Сайн уу, Пол байна. Өнөөдөр бүгдээрээ дугуй засахад ашиглах дугуйн дотор байрлах бохирдлыг урьдчилан цэвэрлэхийн ач холбогдлын талаар ярилцах болно. Дугуйг хагарсан хэсгийг олж нөхөх боломжтой болсны дараа дугуйны дотор талд байрлах бохирдлыг цэвэрлэх нь маш чухал байдаг. Ингэхдээ ТЭК-ийн зориултын бодисыг дугуйны дотор талын ирзэн рүү шүршиж зориултын хусагчаар хусан бохирдлыг гарган авахыг зөвлөж байна. Энэ бүтээгдэхүүн маань бүх дугуйнд ашиглах боломжтой дугуйны дотор талд наалдаж тослогдсон бохирдлыг бүрэн арилгана. Some tires may require additional passes. Бохирдлыг гүйцэд арилгаагүй тохиолдолд таны дараагийн хэрэглэх үүрвч хошууны багажны маань элэгдлийг хурдасгаж хурдан муутгах хүрнэ. Харин дугуйн дотор талыг бүрэн цэвэрлэж зөв хийсний дараа таны ажиллах хугацааг хэмнэх болно. Pre-cleaning the inner liner before buffing.